мэдлэлийг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой мэнд үзэгчдээ чухлын шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ үү. 6 дугаар сарын 26-ны өдөр бүх нийтийн амралтын өдөр тохино. За энэхүү өдөр Монгол улсын иргэд улсынхаа 5 дахь ерөнхийлөгчийг сонгох саналаа өгөх юм. За тэгвэл тус өдрөөр хуралдах байсан шуурхай хуралдааныг өнөөдөр 6 дугаар сарын 23-ны өдөр зохион байгууллаа. За аймгийн засаг даргын шуурхай хуралдаанаас бэлтгэсэн мэдээллийг хүргэж байна. За өнөөдрийн шуурхайд шүлэгтэй Манай аймагт улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа ажлуудад хяналт тавьж ажиллаж байна. За Эрдэнэбагт баригдах 640 хүүхдийн сургуулийн ажил 80% та явагдаж байгаа бол 8 дугаар сард ашиглалтанд орох төлөвлөгөөтэй байгааг хотын зархичийн албанаас мэдээллээ. Захиалагчийн хяналтыг газрын харилцаа хийж байна. Мөн хүүхдийн эмнэлгийн ажил дотор засал дууссан, гадна засал 80% та, тогтчлт 50%, цэвэр усны шугамны ажил 80%, нийт ажлын гүйцэтгэл 80-50% та хийгдэж байна гэж мөн хотын зархичийн албанаас мэдээллээ. Харин 2 дугаар сургуулийн засварын ажил 40% та явагдаж байгаа бөгөөд аварын зардлаар хийгдэх ажлууд нийт 90% та гүйцэтгэж байна. 2 дугаар сургуулийн засварын ажил 40% гүйцэтгэлтэй, Б блокийн дээврийн засвар, А блокийн 2 ангийн шал коридорын засварууд хийгдэж байна. За аварын зардлаар хийгдэж байгаа 50% дугаар улс төрийн байрны үндсэн эцсийн угсралтай ажил хийгдсэн. Одоогийн байдлаар гадна дотны шаварлагын ажил хийгдэж байна. Ажил 90% гүйцэтгэлтэй явагдаж байна. За цэцэрлэг ногоон байгууллагын газраас хийж буй шалгуурс тарих ажлаас гарсан шороо цэвэрлэх ажилд шүүхийн шийдвэр гүйцэтгэх албанаас 10 хүн гарсан ажиллуулж байна. За Элдэн тус дулаалт хөөсөлж орон нутгийн өмчт уцаад компанид 302 дуудлага эзнийг хэвийн үйл ажиллагаанд оруулан ажиллалаа. Аймгийн аварын зардлаар хийгдэх дээврийн засварын ажилд хяналт тавьж байна. Баяр наадам чимэглэлт тогтчлтын ажлын хэсэг хуралцсан бөгөөд ажлуудыг төлөвлөгдсөн төлөвлөгөөний дагуу хийж байна. 7 дугаар цэцэрлэгийн засварыг гүйцэтгэгчээр нь дахин хийлгэж байна. За аймгийн засаг даргын шуурхай зөвлөгөөний төгсгөлд аймгийн засаг дарга уламжлал ёсоор тодорхой чиглэлийн үүрэг даалгавар өгсөн юм а. За тэрээр хөрөнгө оруулалтын ажил хийгдэж байгааг хэлээд хөрөнгө оруулалтын ажлыг хүлээн авах ажилд онцгой анхаарах хэрэгтэй. Тийм учраас мэргэжлийн байгууллагууд цаг хугацааг бодож амралтаа зохицуулах хэрэгтэйг мөн сануулсан юм а. За учир нь амралтын үе таарч хөрөнгө оруулалтаар хийгдэх ажлууд хүлээн авах хугацаа хойшилж хэрхэвч болохгүйг анхаарууллаа. Хөрөнгө оруулалтын ажлууд хийгдэж явж байна. Одоо сонгуул болоод өнгөрнө. Тэгээд баяр наадам гэж явна. Наадмын дараагаас налаагаад амралт гэж явна. Тэгжэл нөгөө эд бүжгнэх ажлуудаа ундрах ажлууд хугацаа манд өгчгнөө. Тэгэхээр хөрөнгө оруулалтын ажлуудыг хүлээж авах асуудал дээр бид нэр онцгой анхаарах хэрэгтэй байна. Явцын хяналт хийх. Тухайлбал бүр боловсролын чиглэлийн байгууллагуудын хөрөнгө оруулалт засварын ажлууд дээр онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхээр манай яг мэргэжлийн тухайн байгууллагууд хяналт тавих инженер тэмдэг ажилчдаа. За нарийн зэрэг гарах асуудлуудыг яарвчлаа ганц тодорхой. Эрхлэнгийн одоо 5 дахь өдөр гэхэд бүрэн дуусгана. Мэдээлэлд өгсөн гэж байгаа одоо хөрөнгө оруулах шаардлага байхгүй. Тухайлбал одоо нэгдүгээрээс хойш манай аймгийн цэцэрлэг орлогч бачиргал дарга газар дээр нь очиод хүмүүстээ өгсөн байгаа. Энэ нэг татах шаардлага байгаа гэдэг мэдээлэл чиглэлийг гаргасан. Газар олболтын тухай хуулиараа бас өвөл болцсон дулааны хөдөлгөөний хүлээх хугацаа байсан учраас шаардлага байсан учраас өнөөдрийн хугацаанд төгсөж байгаа. Одоо эргэлтэн энэ ажлуудыг дуусгаж зэгсэл дуусгах хэрэгтэй. Нарийн зүрх гаргах ажлыг яаралтаа дуусгахыг Баян өндөр сумын засаг даргад үүрэг болгосон юм. За энэ ажлыг эх 7 хоногийн 5 дахь өдөр гэхэд дуусгах шаардлагатайг хэлсэн юм а. Мөн мал хотын төвөөр бэлчдэг асуудлыг шийдэхийг Баян өндөр сум хариуцаж ажиллахыг үүрэг болголоо. Сонгуулийн тухай хуулийн дагуу Монгол улсын ерөнхийлөгчийг сонгох сонгуулийн өдрөөр бүх нийтийн амралтын өдөр болсон. За мөн архи согтууруулахундаа худалдахыг хориглож аймгийн засаг дарга Батлууд А дороб 348 захирамжийг гаргасан байна.
Нийтэд хамааралтай 2 захирамжийг Орхон аймгийн засаг дарга Батлуут гаргажээ. Засаг даргын А-дороо 348 захирамжаар Монгол Улсын ерөнхийлөгчийг сонгох өдрийн санал авах өдөр согтууруулахундаа түүгээр үйлчлэхийг хориглох тухай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 29-2 сонгуулийн тухай хуулийн 96 дахь зүйлийн 96-гийн 1-1, 96-гийн 1-2-ыг үндэслэн Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн санал авах өдөр үйл ажиллагааг зохион байгуулалттай холбогдуулан аймгийн хэмжээнд 2017 оны 6 дугаар сарын 26-ны өдөр согтууруулахундаа худалдаалах, түүгээр үйлчлэх, олон нийтийг хамарсан аливаа арга хэмжээ зохион байгуулахыг хориглосгоо хэмээн захирамж гаргажээ. За санал авах өдөр буюу 6 дугаар сарын 26-ны өдөр томоохон худалдааны төвүүд гадаа болон битүү талбайд үйл ажиллагаа явуулдаг, төвүүдийн үйл ажиллагааг хориглосон арга хэмжээ авч хяналт тавьж ажиллахыг Баян-Өндөр сум, Жаргалан сумын засаг дарга нарт үүрэг болголоо. Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлж сонгуулийн санал авах өдөр үйл ажиллагааг зохион байгуулалттай холбогдуулан аймгийн хэмжээнд 2017 оны 6 сарын 26-ны өдөр согтууруулахундаа худалдаалах, түүгээр үйлчлэх, мөн олон нийтийг хамарсан аливаа арга хэмжээ зохион байгуулахыг хориглосгоо. За захирамжийн хэрэгжилтийн хяналт авч ажиллахыг Баян-Өндөр сумын засаг дарга, Жаргалан сумын засаг дарга, цагдаагийн газрын дарга, мэргэжлийн эмчтэн газрын газарт тус үүрэг болгосгоо гэсэн захирамжийг танилцуулъя. Энэ сонгуульд Монгол Ардын намаас улсын их хурлын дарга, энх болд ардчилсан намаас Халтмаагийн Баттуулга, Монгол Ардын хувьсгалт намаас Ганбаатар нар нэр дэвшиж орон дээр сурчлагаа явагдаж байгаа. За харин санал хураах буюу сонгуулийн өдөр болох 26-нд хуулийн олон нийтийн арга хэмжээ зохион байгуулах, архи согтууруулахундаагаар үйлчлэх, худалдан борлуулахыг хориглодог тул дээрх шийдвэрийг гаргасан байгаамаа. За энэ нь сонгуультай холбоотойгоор элдв бодлон, өв мөн самун, эсэргүүцлийн үйл ажиллагаа болохоос урьдчилан сэргийлэх зорилготой юм а. Дэлхийн банкны хөрөнгө оруулалтаар манай аймгийн 4 ерөнхий боловсролын сургууль ухаалаг системд шилжихэр болжээ. Энэхүү төсөлт хөтөлбөрийн хүрээнд нийт 450 мянга орчим долларын хөрөнгө оруулалт хийгдэж байгаа бөгөөд тус сургуулиудад батламжийг гардуулаа өглөө. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамнаас хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдээс манай аймагт 3 төсөл хөтөлбөр хэрэгжихээр болжээ. Үүний нэг нь ухаалаг боловсрол төсөл юм. Уг төслийн хүрээнд манай аймгийн Баян-Өндөр цогцлбор, Орхон цогцлбор, Наран цогцлбор, лаборатори 8 зэрэг 4 сургуулийг ухаалаг сургууль болохоор тус сургууль бүрт 112.4 мянган доллар, нийт 450 мянга орчим долларын сургалтын хэрэглэгдэхүүнийг олгохоор болж өнөөдөр батламж гардууллаа. Мөн төсөлт хөтөлбөрүүдийн хүрээнд сургуулиудад олгогдож байгаа техник хэрэгслүүд манай аймагт ирсэн байгаа юм а. Ухаалаг боловсрол төслийн хүрээнд нэг сургууль нь 112.4 мянган долларын төсөл хэрэгжихээр болж байна. Энд одоо тэгэл Ороптын дахин нийжүүрэн линкбон кабинет, мэдээлэл зүйн кабинетууд цахим орчин бүрдсэн. Ер нь сургуультай холбоотой, хүүхдийн сурлага мэдээлэлтэй холбоотой юмыг цахимаар авч солилцох. Магадгүй тэр ангийн сургуулийн нийтийн хурлыг эцэг их бол цахимаар санал солилцож, ажил төрлийн танилцах ийм боломж бүрдэж байгаа. Тэгээд 4 сургууль гэдэг маань дүнгээрээ бол 450 орчим мянган долларын төсөл хэрэгжихээр яг энэ сургууль багцаар нь биднэрт дүнгээ ирүүлсэн байсан. Өнөөдрийн энэ арга хэмжээ маань яг тухайн сургууль нэгжээрээ задарч батламжийг гардуулах үйл ажиллагаа болж байна. Ухаалаг төсөл хөтөлбөр дээрх сургуулиудад хэрэгжиж эхэлснээр тухайн сургууль бүрэн захимжиж сургалтын хэрэглэгдэхүүнд цахим орчинг ашиглах, сурагчдын бүртгэлийг захимжуулах, ингэснээр эцэгчдийн болон тухайн сургуулийн талаарх бүхий л мэдээллийг авах боломжтой зэрэг олон давуу талууд нэгдэж байгаамаа. Боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын яамнаас хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдийн хүрээнд манай аймгийн боловсролын салбарт мөн олон ажлууд хийгдэж байгаа. За аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр тусгагдсан багшдын хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа багш нарын нийгмийн асуудалд ч гэсэн анхаарал хандуулах болсныг холбогдох албан тушаалтан хэлж байлаа. Манай аймаг засгийн газрын мөрийн хөтөлбөртэй уялдуулж мөрийн хөтөлбөрөөр баталсан. За үүнтэй холбоотойгоор одоо бид багш нар, эмч нар, эрүүл мэндийн салбар, боловсролын салбар гэсэн үг юм. Нөлөө хандсан хөрөнгө оруулалтыг бас хийж ирлээ. За одоо хамгийн сүүлийн байдлаар ойрын үе шийдэгдэхгүй байсан, ойрын эдэн жил шийдэж чадаагүй байсан. Одоо дээврийн музейн дээврийн асуудлыг шийдсэн байгаа. За намын төвд бас техник технологи шинжлэх, соёлын төвүүдийн техник технологи шинжлэх асуудлуудыг шийдсэн. За цаашлаад одоо бид бас хүүхдийн сурах орчинг сайжруулахын алхмуудаас гадна багш нарын амьдрах орчныг сайжруулах, нэгэн хангамжийг дээшлүүлэх хүрээнд бас бодлого боловсруулж байгаа. За багшдын хөтөлбөрийн хүрээнд бол энэ асуудлууд нэлээдгүй одоо багшийг чадварчлуулах асуудлуудад бас хэрэгцсэн бол
За бид бас би одоо ахын интегралын зүйлсийн дараа төрийн албаагчдын орон сууцыг барьж эхлүүлэх ажлыг бас судлаж өрнүүлэх хэрэгцээтэй хөөцөлдөж байгаа. За энэхүү орон сууц барилд бол хамгийн ихэнд эмч багш нар хамрагдах болно. Их томоохон ажлууд юу вэ гэхээр нийгмийн асуудлыг бас дэмжих зорилгоор нийгмийн дэмжлэгийн сан байгуулагдсан. Энэ нийгмийн дэмжлэгийн сан бол одоо энэ үлдэж байгаа 17 оныхоо хугацаанд бол 30 сая төгрөг батлагдсан. За энийг бол багш нар маань бас мэдчих хэвээр. За энэ бол өмнө нь бол гарын авлага, ном хэрэглэгдэхүүн одоо хэвлэх, за мөн зорилттой сургалтанд явах, баг сургалтанд явхад бас ингээд хөнгөлтэй зээл болон дэмжлэг үзүүлдэг байсан. За энэ нэлээ өргөжж байна. За юугаар өргөжж байна вэ гэхээр одоо ингээд намар болохоор багш нар маань амраад ордог учраас ингээд тулгымцсан асуудлууд гардаг. Сурагчдынхаа оюутныхаа төлбөрийг төлөх хэрэгцээ гарч байна. За нэг орон байранда нэг засвар хийчмээр асуудлууд гардаг тийм ээ. Ийм нийгмийн асуудлууд руу чиглэсэн хүртэл үйл ажиллагааг тусгахаар журмын одоо боловсруулах судалгааны ажлууд бас эхлээд явж байна. Ухаалаг боловсрол төсөл хөтөлбөрийн хэмжээнд батламж гардуулах үеэр аймгийн номын сангуудын номын фондыг баяжуулах зорилгоор 5 номын сан тус бүрт 1 сая төгрөг, төв номын санд 3 сая төгрөгийн батламжийг гардуулсан. Харин аймгийн музейд иж бүрэн гэрэл зургийн аппарат авах гээд нийтдээ 12 сая төгрөгийн батламжийг холбогдох албан байгууллагуудын төлөөллүүдэд гардуулах гэсэн юм а. Дархлаажуулалт нь хүүхдийн эрүүл мэндийн баталгаа болдгоос гадна эрүүл саруул өсч байжгаад эцэг эхчүүдийн анхааралтай хариуцлагатай байдал чухал байдаг. Тэгвэл хүүхдийн товлолын дархлаажуулалтыг цаг тухайн үед нь хоцролгүй хийлгэж байхыг мэргэжилтэн анхааруулж байна. Вакцины халдвар төвчний эсрэг өвөрмөс дархлаа бий болгохын тулд хэрэглэх бэлтгэл бөгөөд вакцины хамрагдсанаараа тухайн өвчний эсрэг биеийн дархлааны системийг сэргээж үүсгэгчийг дахин орж ирэх үед би өөрөө таньж устгадаг дархлааны эсүүдийг бий болгоход тусалдаг байна. Хүүхдүүдэд вакциныг уулгаж тарьж хэрэглэдэг бөгөөд нэг өдөр зохицдог хэд хэдэн вакциныг хэрэглэж болдог ба вакциныг хийлгэсний маргааш эсвэл хэд хоногийн дараа өөрөөр хэлбэл 1 сарын дотор дахин вакцин тариулах нь үр дүнгүй байдаг тул вакцины хооронд доод тал нь 1 сарын зайтай тариулдаг байна. Иймд дархлаажуулалтанд хүүхдүүдэд цаг тухайд нь хамруулах нь эцэг эхчүүдийн эрхэм үр гэдгийг халдвар төвчин танил зэрэгэлт хариуцсан мэргэжилтэн хэлсэн юм а. Дархлаажуулалт бүхий халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх ажлууд бол улсын хэмжээнд бол нэгдүгээрт одоо энэ дархлаажуулалтаар одоо сэргийлэх чадж байгаа хүчнээс бид нар одоо урьдчилан сэргийлэхэд бол боломжтой байна. Тийм учраас эцэг эхчүүдийг яг товлолын вакцинда үр хүүхдээ яг хугацаанд нь оруулаач. Хугацаа гэдэг бол хамгийн чухал аахгүй юу? Цаанаасаа яг энэ хугацаанд энэ вакциныг хийх юм бол үр дүнтэй урьдчилан сэргийлж байна. Гэсэн учраас энэ саруудад л хүүхдүүдэд вакцин хийгээд байгаа гэдэг эцэгчүүд ойлгох хэрэгтэй. Тэгэхгүйгээр ингээд за яа тийм дараа нь хэлэгчид гэдэг юм уу тийм ойлголттой бас зарим нэг хүмүүс бас байдаг. Мөн бас вакцины одоо хариу урвал одоо өндөр байна. Энэ вакцин хийлгэхэд бол манай хүүхдүүд бол эсрэг заал нөлөө одоо илэрхэн их байна гэсэн эцэгчүүд бас буруу ойлголт байдаг. Энэ бол хүн болгонд харилцаа адилгүй байд юм аа. Тийм учраас вакцины хариу урвал үр нөлөө бол ер нь бол бага штэ тий. Зарим нэг л тохиолдолд одоо жигээс нэг 1000-д нэг удаа ч юм уу тийм тохиолдол бол байна уу гэхээс биш тийм ноцтой урвал бол илэрхэн байхгүй нь бол судалгаагаар ингээд эрдэмтэнтэй судалсан судалгаагаар энэ вакциныг бол судлаад хийгдэж байгаа учраас тийм учраас хамгийн гол нь бидний гол юм юу вэ гэхээр яг хугацаанд л дархлаажуулалтанд хамруулах хэрэгтэй. Манай аймгийн хэмжээнд бол дархлаажуулалтын хамралт бол 98.3% байгаа. Улсын хэмжээнд бол 98%-аас дээш хувьтай яг товлон дархлаажуулалтанд бол хамруулахыг бол зөвлөдөг байгаа. Хийлэхгүй бол тэгээд тэр нэг битсэн байдаг штэ тэр янз бүрийн өвчнүүд тусна гээл тэгэл заавал хэлэгдэг штэ сар. За нэг өвчин туссан гэсэн жишээ нь ямар өвчөнд вакцин байдгийг тэр өвчин арай хөнгөн тусдаг болов гэж боддгийн штэ би. Энэ вакцин хийлгэсэн байх тэр өвчин бол арай гайгүй тусаал байдаг шиг байдгийг. Тэгэхээр тэр вакциныг бол хэсэг одоо эмнэлгүүд маш л нарийн цаг тухайн үед нь одоо вакцинаа хийж байгаасаа л гэж бодчих хүүхдүүдтэй. Таримэр хийлгээгүй тусглаар хүн тусна л да. Дархлаажуулалтын тариг цаг хугацаанд нь хүүхдэд хийлгээд байх юм бол туссан чиглэл хөнгөн тусна л да. Баргалж бол тусахгүй. Тийм л ашиг тустай гэж бодож явдаг шээ. Ерөнхийдөө хүүхдээ бол яг цаг тухайд нь л вакциныг хийлгдэг болохоос биш дархлаагийн дэмжихээр бол витамин л болгодог да ерөнхийдөө. Вакцин хийгээгүй хүүхдүүд их хүндрэлтэй хүүхд бол маш их хүндрэлтэй байдаг. Тэгээд тэр нь байхгүй болохоор тэр хүүхдэд тохирсон вакцины тухайн үед нэг хийлгээ болохоор мэдэхгүй болохоор тэр өвчнийг яаж тусдгийг мэдэхгүй ойлгомжтой байдаг. Дархлаан сулраад ирэхээр хүүхд ерөнхийдөө бол өвчин их ороож нөгөө жоохон дархлаан сулраад ирэхлээр чинь хүүхд юм уу тийм уугаад ирэх ч юм уу. Тэгээд ирэхлээр нэг бол ханаа томоотой хүүхд мөхтэй хажууд байх ч юм уу.
тэгэхээр дороо ханаад хүрчдэг. Ер нь туссан ч хөнгөн туссан шүү дээ. Би дээр вакцины тархлаажуулчихсан чинь. За хүүхдүүдийг одоо бүхэл вакцин одоо сайн л вакцин байх хэрэгтэй байх гэж боддгийн шүү дээ. Хүүхдүүдэд зөв тохирсон эрүүл мэндэнд тусдаа олон янзын вакцинууд орж ирээд байгаа зарим нь бас сайн мэддэгдүү. Тиймээс энэлгүүд хамгийн гол нь хяналттай сайн вакцинуудын сайн цаг тухайн үед нь те сар тутамд нь одоо хэдэн сартаа хийх хэрэгтэй байдгийг тэр хугацаанд нь хийлгээд бүх хүүхдүүдэд хамруулсан байх шаардлагатай байх. Тэгвэл өвчин туссан гэсэн хөнгөн байх л гэж боддгийн шүү дээ их чинь. Ач холбогдол тэгээ яг тэр өвчнөрөө өвчлөхгүй л гэж боддог шин. Хүүхдэд вакцин хийгээл идэг штеп. Янз бүрийн өвчнөөс өвчлөн сэргийлэхэд бие эсрэгөөс сайжруулна гэж гарсан зэгээс нь хойш 15 хүртэл хийд юм хэлээ. Өвчнөөс сэргийлэх юм бол дархлаагийн дэмжээд өгөхлөөр өвчнөөс сэргийлэх гэж ойлгоод байна. Мөн дархлаажуулалтын хуулинд эрүүл мэндийн байгууллагын зөвлөмж шаардлагын дагуу сэргийлэх тарилга хийлгэх, сэргийлэх тарилгын үн төлбөргүй хийлгэнэ гэсэн заалт байдаг. 1970 оны үед Япон улсад хүүхдийн 70% нь хөхүүл ханиадны эсрэг вакциныг хийлгдэг байсан ба энэ үед хөхүүл ханиадаар 393 хүн өвдөж нас баралт гараагүй байсан бол сөрөг цуяаранаас болоод дархлаажуулалтанд хамрагдаагүй хүүхдийн тоо 10%-аар буурахад тухайн онд хөхүүл ханиадны өвчлөл огцом нэмэгдэж 13,000 хүн өвчлөн 41 хүн хөхүүл ханиаднаас болж нас оржээ. Тиймээс хүүхдүүдэд товлолын дархлаажуулалтанд бүрэн хамрагдаж байх шаардлагатай байгааг дээрх тоо баримтууд харуулж байна. Орхон аймагт ундны усыг түгээх 76 байр, зөөврийн усны худаг 12, гүний усны их үүсвэр авдаг 4 худаг байдаг. Гэр хорооллын усан хангамжийг нэмэгдүүлэхийн тулд нэмэлт усны нөөцийг судалж, усан хангамжийн системийг дахин төлөвлөх төлөвлөгөөт ажил усны хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байна. Цэвэр ус болон ундны хэрэгцээ нийгмийн амин чухал асуудлуудын нэг байдаг. Тэгвэл аймгийн хэмжээнд ундны усыг түгээх байр 76, зөөврийн усны худаг 12, гүний усны их үүсвэр авдаг 4 худаг, Эрдэнэт усын 51 худаг нэгдсэн картын дагуу 24 цагийн турш үйлчилдэг байна. Тодорхойлбол хувийн хэмжээлийн тодтголтой гүний худагнууд удирдлагуудаа хараа хяналтаас сайжруулж, нийгэмд иргэдэд үйлчлээд хэвшчихсэн тохиолдолд ажлын горим баримтэлж, эрүүл орчныг бүрдүүлж ажиллах шаардлагатай байгаа талаар иргэд санаа бодлоо илэрхийлж байсан юм а. Үүнтэй холбогдуулан улс дэд хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж байгаа ажил амжилттай явагдаж, гэр хорооллын усан хангамжийг төвлөрсөн усан хангамжтай нийлүүлэх ажил хийгдэж байгаа талаар Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээ компани ерөнхий инженер Мегмар Сүрэн инфo ярьсан юм а. Аймгийн хэмжээнд буюу одоо Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчт компани харьяанд нийтдээ нэг 76 ширхэг ус түгээх байр, 4 ширхэг гүний худаг ажиллаж байна. Одоо ус түгээх байр болон ус түгээх одоо системүүдтэй бүгдээрэнд нь одоо тогтмол үзлэг үйлчилгээ хийж лабораторийн шинжилгээ нь улсын одоо лабораторийн батлагдсан лабораториор шинжилгээ хийлгээд за энэ ус маань одоо иргэдийн ундны усны чанарыг хангаж ийн үгүй юу гэдэг дээр байнга хяналт тавьж ингэж ажилладаг. За ер нь бол цаашдаа бид нар гэр хорооллынхаа усан хангамжийг нэмэгдүүлэхийн тулд за одоо энэс эхлээд одоо нэмэлт усны нөөцийг судлах, за гэр хороол хаашаага ямар чиглэлд өргөжих нь тэр одоо чиглэл ирээдүг нь харж байгаа тэр зүг рүү одоо бид нар усан хангамжийн системээ дахин төлөвлөх. За ийм төлөвлөлт бодлогын чанарын ажлууд бол 2015 он хүртэлх ажлын хүрээнд ус дэд хөтөлбөрийн хүрээнд бол баригдаад хийгдээд явж байгаа. За мөн гэр хорооллын одоо усан хангамж, за мөн төвлөрсөн усан хангамж, гордо усан хангамж хоёрыг хооронд нь нийлүүлэх за нэг одоо систем болгох энэ ажил бас хийгдэж байна. Мөн гэр хорооллын усан хангамжийг нэмэгдүүлэхийн тулд усны нөөцийг судлах, гэр хорооллын хөгжлийн чигийг дагуулж судалгаагаа явуулахаар ажиллаж байгаа юм. Энэ арга хэмжээний хүрээнд ундны усыг түгээх цэгүүдийг ухаалаг систем шилжүүлэх ажил хийгдэж, ундны ус түгээдэг 76 байрны 54-д нь ухаалаг систем шилжүүлсэн бол үлдсэн 12 цэгийн 7-г нь энэ ондоо багтааж ухаалаг системд оруулахаар төлөвлөсөн байна. Гэр хороолол түгээж байгаа ундны ус 30 болон 40 метрээс гарч байгаа завсрын хөрсний ус юм. Үүнийг ундны усанд хэрэглэх нь буруу ба 100 метрийн цаанаас өрөмдөж байгаа усыг ундны цэвэр ус гэж нэрлэдэг байна. Гүний ус түгээдэг хувийн хөвшлийн худгуудын үйл ажиллагаанд Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээ хяналт шалгалт хийдэггүй, харин байгаль орчин, аялал жуулчлалын газар, мэргэжлийн хяналтын газар, бусад хяналтын байгууллагын үйл ажиллагаагаар хянагдаж явагдах байх ёстой гэдгийг онцлсан юм а.
Монгол тайваны бизнес эрхлэгчдийг дэмжих сан хоёр талын хооронд бизнес солилцоо, боловсролын хамтын ажиллагааг өргөжүүлэх дэмжих чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За тэгвэл тус байгууллагаас тайваны Жонхоо хотын ихтэй сургуулиудтай хамтран 2017 онд Монгол улсаас 100 хүүхэд залуучуудыг тэтгэлгээр инженерийн чиглэлээр бакалаврын зэргийн сургалтанд хамруулахаар хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. За энэ хүрээнд Орхон аймгийн хүүхэд залуучуудаас сонгон шалгаруулалт хийн 30-аас 40 хүүхдийг хамруулахаар болсон байна. Монгол тайваны хөгжлийн сангаар дамжин Монгол тайваны хоорондох бизнесийн болон соёл урлаг, боловсрол, эрүүл мэндэд бүхэл салбарын хамтын ажиллагааны уулзалт, аяллууд зохион байгуулагдаж төсөл хөтөлбөрүүд хэрэгждэг. За мөн одоогоор тайванд 100 инженер тэтгэлгээр суралцах хөтөлбөр зарлаад байгаа юм а. За одоогоор тайванд 1200 орчим монгол оюутнууд бакалавр, магистр, доктор түвшний сургалтанд хамрагдаж байгаа бөгөөд монгол оюутнуудын хувьд 90 гаруй хувь нь зөвхөн бизнесийн удирдлагын чиглэлээр суралцдаг гэсэн судалгаа байдаг. Тайван улс Аздаа инженерийн чанартай боловсрол олгодгоороо Японы дараа хоёрт ордог бөгөөд тухайн улсын инженерээр тэтгэлгээр суралцах боломжтой юм. Тиймээс Монгол тайваны хөгжлийн сан байгууллага тайваны их сургуулиудтай хамтран ажиллаж байна. За мөн хамтын ажиллагааны хүрээнд боловсролын яамнаас идэвхжлэгдсэн тайваны үйлдвэрлэлийн бүсэд байрладаг төрөөс дэмжлэгтэй их сургууль, Америкийн нэгдсэн улс, Чех, Япон, бүгд найрамдах Хятад ард улс, Өмнөд Солонгос, Турк гээд 13 орны 140 гаруй ихтэй сургуулиудтай хамтын ажиллагаатай байна. За одоогоор 1100 гаруй гадаад оюутантай 278 оюутнаа хамтрагч сургуулиуд руугаа солилцооны хөтөлбөрөөр явуулан сургаж байгаамаа. Харин Тайванд 100 инженер тэтгэлгээр суралцуулах хөтөлбөр нь Тайван улсын Жонхоо их сургууль юм а. Жонхоо технологийн их сургуульд очиод Америк руу оюутан солилцоогоор очиж суралцах боломжтой бөгөөд энэ жилийн тухайд байрлах цахилгаан, механик, хүрээлэн буй орчин, үйлдвэрлэлийн автоматжуулалтын инженер, IT хардвар, софтвер инженер, график дизайн, бараа бүтээгдэхүүний виртуал дизайнер, мэдээлэл технологийн инженер гэсэн мэргэжлүүдээр эсэлт авч байна. За одоогоор 40 хүүхдийг албан ёсоор бүртгэсэн бөгөөд Орхон аймгийн тухайд уул уурхай түшиглсэн хот гэсэн утгаар нь Эрдэнэт хотын залуусыг тус хөтөлбөрт хамруулж их орныхоо бүтээн байгуулалт, бусад зүйлд тайваны технологиг нэвтрүүлж ашиглан хөгжил дэвшүүлэлт хүргэхийг зорилгоо болгожээ. Бид энэ төслөө ямар ч байсан 100 инженерийг одоо Монголоос дундаж өртөгтэй одоо амжиргааны өртөгтэй айлуудаа хамруулах зорилготойгоор Тайваны их сургуулиудтай ярьж хэлсэн. За бид нэр юу судалсан гэхээр яг ингээд сургууль үзсэн чи яг инженерийн чиглэлээр бол манай Монголоос ерөөсө хүүхдүүд Тайванд байхгүй хамгийн гол нь. Яг гэвэл ерөөсө дандаа бизнесийн удирдлагаар 80% сурчсан. 80% монгол хүмүүс 1000 оюутан сурж байгаа 80% бизнесийн удирдлагаар ирээд яг уу дандаа л одоо үйлдвэрлэгчтэй юм бүтээхгүй юм шиг тийм одоо сэтгэл төрсөн. Тийм учраас одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлээ, Тайваны технологиг Монголд оруулах гэсэн утгаараа энэ 100 инженер хөтөлбөр явагдаж байгаамаа. Тэгээд ер нь бол тэнд сурах хугацаанд одоо хувьяас мэдээж орон байрныхаа төлбөр тооцоо, хоолунд гэл зардлаа гаргана. Тэгэхээр яг нэг хүүхдэд хичнээн төгрөгийн ийм зардал юм. Ерөнхийдөө бол энэ зардлыг бол харьцангуй хамгийн багаар нь тооцсон байгаа. Тэгэхээр энд бол байрны зардлыг өөрөө гаргана. Тийм байрны зардлыг өөрснөө гаргана. Тэгээд эндээс онгоцны зардлаа өөрснөө гаргана. Эрүүл мэндийн даатгалын төлбөр гэж байгаа. Энэ мөнгийг төлнө. За энд бол урилганы төлбөр гэж $650 төлж байгаа. Тэтгэлгийн хүрээнд эхний жил сургалтын төлбөрөөс чиглүүлэгдэн 2 дахь жилээс сурлагын амжилтаас хамааран тэтгэлэг 30-аас 100% олгогдох, бүр хангалтгүй бол тэтгэлэг цуслагдах хүртэл нөхцөлтэй суралцуулна. Сурлагын амжилт 75-аас дээш бол сар бүр $160 стипенд авах боломжтой. Тэтгэлгийн онцлог нь эсэлтийн шалгалт, TOEFL-ийн шалгалтын оноо шаардахгүй. Хамгийн чухал нь тухайн хүний сурах хүсэл эрмэлзэл тэмүүлэл хувь хүний төлөвшлийг ярилцлах суралцах төлөвлөгөөг харгалзан сонгон шалгаруулалт хийх юм а. За шалгарсан оюутнууд урилга болоод онгоцны тийз эрүүл мэндийн даатгал зэргийг хувийн зүгээс гаргаж хэлний бэлтгэлд 1-р курс нь хамт эхний жилдээ багтаж хятад англи хэл үзэх юм. За тэтгэлэгтэй холбоотой мэдээлэл авч сонгон шалгаруулалтанд оролцохыг хүсвэл Эрдэнэт хотод 9908 1625 утсаар холбогдох боломжтой юм а. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр сүүлийн 7 хоногт сошиал ертөнцид болж өнгөрсөн захин мэдээллийг хүргэж байна. Хүлээн авч үзнэ үү. Амьдралаараа музей үзмэр болсон ихэр охины эмгэнэлт үзье.
Канадын премьерийн гэр бүл 1934 оны 5 дугаар сарын 28-ны өдөр 5 ихэр охин төрж дэлхийг шугуулжээ. Учир нь дэлхийн 5 ихэр хүүхэд төрсөн нь анхны тохиолдол энэ байсан юм. Эгчдүү 5 ихрийг Ивана, Аните, Сизел, Эмили, Мария хэмээн нэрлсэн байна. Канадын засгийн газраас ихрүүдийг эцэг хийсэн тусгаарлаж улсын бахархал хэмээн өргөмжилжээ. Ихрүүдийнхийг Элзер Дион гэдэг байсан бөгөөд тэрээр өөрийгөө ердөө 2 ихэр хүүхэд тээж яваа хэмээн бодсон аж. Гэтэл бүсгүй төрсний дараа эмнэлгийн ажилчид их баригчид бүгд алмаар гайхамшиг ирлээ хэмээн дуу алдаж байсан гэдгээ. Гэвч эдгээр хүүхдүүдийн амьдрал гунигтай түүх болон хувирсан юм. Канадын засгийн газар хүүхдүүдийг эцэг хийсэн салгаж, Канадын засгийн газраас октын эцэг эхийг хүүхдүүдийнхээ нэрийг ашиглан бизнес хийн гэдгээр нь шалтгаалan тэднийг музейд амьдруулах болсон аж. Засгийн газраас тэдэнд 5 ихрийн ордын хэмээх музей байгуулж октыг тэнд амьдруулах болжээ. 5 ихэр охид 1997 он гэхэд Сизел болон Анити хоёр амьд байгаа бөгөөд тэд одоо Ахмадын асрамжийн газар амьдарч байгаа аж. Октын эмгэлт хувьцаа ингэж л дууссан юм. Парисын Сен мөрөн дэх хүний эрчим хүчээр залуурцдаг хүүхч фитнес. Италийн Карлорети Ассоциати компани хүмүүсийн урам зориг гайхалтайгаар нэмэгдүүлж, эрч хүчтэйгээр фитнесээр хичээллэх нэгэн сан санаа олсон нь тэдний Парисын Сен нууранд байрлах хүний эрчим хүчээр ажилдаг сэлүүрдэг зэ байлаа. Тус завин 65 фут буюу 20 м урттай бөгөөд 45-ны багт амжтай. Парисын энэхүү хүчний жолоологотой фитнес нь хүн бүрийн оролцоотойгоо жолоодох, нийт хүчин чадлыг тооцоолох чадвартай хэмээн Карлорети хэлвэ. Энэ нь хүн тус бүрийн завийг хөдөлгөд өөрийн хүчин чармаалтай хэр нэмэр болсон гэдгээ харж болох гайхалтай боломж олгож байна гэсэн үг юм. Харин завинд фитнест байрлах биеийн тавирын төхөөрөмжөнд дугуйн дөрөөнд ирэх хүний эрчим хүчийг цэглэн болгон хувиргаж ажилладаг байна. Харин завинд хангалттай зорчигчгүй байх үед сэргээтэй эрчим хүчний их усүрийг ашиглан ажиллах юм а. Парисыг зорих бас нэгэн шалгаатай боллоо. Монголчуудыг залилсан Америк эмэгтэй 15 жилийн ял сонслоо. Уул уурхайн хөрөнгө оруулалтын хэмээн Монгол иргэдээс их хэмжээний мөнгө солилсон Америкийн нэгдсэн улсын иргэнд холбогдох шүүх хурал Чингэлтэй дүргийн эрүүгийн иргэн анхан шатны шүүхэд 3 өдөр үргэлжлэж шүүх бүрэлдэхүүн өчигдөр шийдвэрээ танилцуулав. Аир Марита гэгч нь манай улсын иргэдтэй үгсэн 20 гаруй хүнээс 13 тэрбум төгрөг залилжээ. Шүүхээс Аир Маритад 2 сая төгрөгийн төрөнг хурааж 15 жилийн хорих ял, түүний хамсаатан Цэдэнгээс 1 сая төгрөгийн төрөнг хурааж 13 жил оноожээ. Уг хэрэгт оролцсон Бадарч Баяраа нарт холбогдох гэмт хэргийн бүрэлдэхүүнтэй гэж үзэж хэрэгсэхгүй болгосон байна. Нэгдсэн үндэсний байгууллага 2050 онд дэлхийн хүн ам 9.8 тэрбумд хүрнэ. Өнөөдөр 7.6 тэрбум хүрээд байгаа дэлхийн хүн ам 2050 онд 9.8 тэрбум болж өсөхийг лав гарагт гаргасан нүүбийн тайланд дурджээ. Тэр үед дэлхийн хамгийн олон хүн амтай улсаар энэ итгэх тодорч хятадыг ард орхих гэн харин 3 дугаар байрт Америкийн нэгдсэн улсыг гүйцсэн нэгээр улс жигсахаж эдгээр тоо баримтуудыг нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засгийн нийгмийн асуудал хариуцсан байгууллага тооцоолж гаргажээ. Тайланд хэдийгээр төрөлтийн тоо буурсан ч жилбэр 83 саяар дэлхийн хүн ам нэмэгдэхээр байна гэж тайлбарласан байна. Энэ урдаараа хүн төрөлхтөн 2030 онд 8.6 тэрбум, 2050 онд 9.8 тэрбум, 2100 онд 11.2 тэрбум болж өсгөр байгааг нь одоогоор хүн амаараа дэлхийд хоёрт бичигдэж байгаа буюу 1.3 тэрбум иргэнтэй энэ итгэх улс 2024 онд 1.4 тэрбум оршин суугчтай болж хятадыг гүйцэтгэж. Харин 2050 онд Африкийн 26 орны хүн ам доод тал нь 2 дахин өсөх бол дэлхийд хамгийн хурдтай өсөх үндэстэн нэгэрчүүд байх болно. Чухлыг шударгаар шуурхаа өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн мэдээллийн хөтөлбөрийн хүрээд өндөрлж байна. Мэдээллийн төгсгөлд ус цаг уур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цаг агаар мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчтэй.